За хай. За хэдүүлээ strawberry tower тоглоё. За би энэ тоглоомыг ямар ч ялсан байгаа. За та нар ингээ өөрчлөлөө бичлэг үзээрэй. Тэгээ subscribe дарахаа мартаж. Лайк дараа хонхоо дараарай. За тэгээ тоглоо. Яг ингээд байж исэн байхгүй юу? Тэгсэн чинь миний утас гацсан. Би нөгөө ингээ хөдөө ингээ сүлжээгүй газар болоо ингээд нөгөө надад хэдхэн дата хийсэн байхгүй юу? Тэгээд тэрийг ингээ ашиглаад ингээд тоглож байгаа шүү. За. За тэгээд энэ их гоё тоглоом бил. Энд нэм байсан тэрийг юу гэж за орхиод явсан байгаа. Тэгээд надтай найз болохыг хүсвэл доор коммент хэсэгт бичээрэй. Занбаатар Боргодын лагшинг гоё чимэглэлийн хамт иж бүрнээр нь цул атлаа хүндий цуцсан зүүсэл чимэглэхийг. Болоо сэмхэд ягаа гайгүй. Чи энэ тэнд асгачихваа. Ямар юм аа юу бариа яваад идэгин. Алдаатай юу дорн зарч очив шүү дээ. Миний утас аймар гацаад бас өлрөөд нөгөө юу. Тэгээд жохидод унтсан байж магадгүй. За тэгээд нөгөө би ханиад хүрсэн. Тэгээд жоо ярьж чадахгүй байгаа. Байхгүй юм биш үү? Үгүй би байхгүй ингэж бодсон чи байсан шүү. Дараа ямар тоор тоглож байгаа юм хэлээрэй. За би тэр тоглоом биш тоглоно шүү. Юу уншаад байгаа юм? Уншааг. Нэшиг вамбайсаа юу үзээд байгаа? Бичлээ. Өөрийнхөө юм үзэж байгаа. Аа. За тэгээд Аа миний хүү сайн тултаад би tower-ыг ямар ч байж ялах болно. Энээ жоо миний утас гацсан байсан. Гацаж. Янз янз би хэлбэртэй. Намайг 100 subscribe-тэй болгоё. Тул та нар 100 subscribe-тэй болгоорой. Агуулыг бодно. Дотор би энийг хараад байсан биш. Харуулыг хэлж биш шүү дээ. Агуулыг дотор Намайг 100 subscribe-тэй болгоё болоорой. Тэгвэл би та улам урам аваад та Roblox хамгийн гоёороо тоглох болно. Хорхой. Дугуй. Чихэртэй. Гэх мэт. Би энэ хажуугаар нь явах гэсэн чинь ингээд шатаар авираа тэгээд болохгүй байлаа шүү дээ. Болон аав сайн идэж бай. Эрүүл мэндэд тустай. Чи энд нэг өөр аргаар. Миний гоо дотор нь гэд нэг энд нэг бичээдэхтэй ганцхан удаа. Дотор нь гэд нэг бичээдэхтэй. Алдсан. Чи энийг алдах гэж За. байхгүй. За, энд бичээд. Дотор нь гэж бичээд. Энд бичээд. Дотор нь. Дараа нь би дараа нь tower-аас өөр тоглоом бас тоглож болно шүү. Дотор нь энэ гэж хүн ялгахааргүй ингээ холбоо бичиж юм. За. Тэ. За. Дотор нь энэ тэр ингэ бичиж болохгүй юм. Ямар нэг асуулт хариултын тэр юу дээр тий. Тийм тоглоом хөгжилтэй тэр тоглоомын коммент хэсэгт бичээрэй. Энэ худал бичиж яг ингэ муухай бичихгүй аа. Тийм ингэж бичихгүй юу? За. За, сая би энэ дээр энэ надад ямар хэцүү юм Байна уу та нар? Байна уу та нар? Би энэ дээр ингээд унах гэдэг юм шиг сан. За, миний хүүхдүүд орой ямар юм идэж байгаа юм? Аа? Юм идэх юм мэдэхгүй юм аа. Ямар хоол? Одоо хоол идэх цай байхгүй байгаа дээ, сая бодоо идчихэв. Гурилтай шөл олж ирнэ. Би ер нь ингээд лазертай болохоор ингээд тэд энэ бүтэн аймынхаа талыг ингээ алдчихдаг. Аймар их болохоор тэгэхээр ингээд үхчихдэг. Тийм үү, сахилгагүй яаж сахилгагүй чинь? Манай энэ ариун болоор чимээгүй хийх сахилгагүй юм шүү дээ. Чи минь нарийн хуулгыг л хуулж өгч юм уу? Би чиний чинь бас нэг нууц бол бас нүүрийг хамгаалаад байгаа шүү дээ. Тэгээд энэ аймар их өндөр strawberry tower элээ. Би жоох ингэж бодож аймар хэлээ. Би энэ гоё идмээр санагдчихлаа. За солиот, энэ хот моттой л идэх юм байгаа. Надад тийм есөн бусын та нар юм авч явах мөнгө чалга. Мөнгө байсан ч авч өгөхгүй. Та хэд чинь нэг цэнхэр шар хайрцагтай юм дөрвөлжин ууттай юм авч идээд байдаг ус. Тий. Солонгос ээ. За, тэгээд манай бичлэг маань ингээд дуусах төхөж байна. Ямар за манай бичлэг дуусах төхөж байна. Тэгээд дараа ямар тоглоом тоглоо та коммент хэсэгт бичээрэй. Бичихгүй болохоор би ямар tower тоглохыг чинь мэдэхгүй байгаа шүү. Чи чамайг ингээд утсаар ярьж байхад бид нар хашгичаад байвал ямар уу дэргэд чинь? Ариун болор. Ингээд байвал ямар уу? Амар шт. Намайг утсаар ярихаар эсвэл дүү нарээ оролдоод эсвэл хашгичаал байх юм. Ямар ухаантай юм. Чи ямар жоохон хүүхэд байгаа шүү дээ. 2 3 настай хүүхэд бол одоо бид нар тоохгүй байх шээ. За, тэгээ манай ингээд бичлэг ингээд дуусчихлаа. Түр баяртай. Алийн хүүхдүүд чинь хүн ирэхээр нэг томоотой болдог. Ямар tower тоглох бичээрэй. Баяртай..